Оо. Хөө, энэ гэрийнхээ аж юм. Мань та нар чи хаач чи намайг өрхөө. Аа, за, хурдан ирээрэй за. Тэгэхээр би гэртээ ганцаараа байх нь. Йоо, энэ аав ээж хоёр одоо хэзээ ирэх юм бол оо? Ваа. Аа, нөгөө нэг авдрандаа бурхантай аль чи энэ үү? Тэгвэл хүн байхгүй бол хурдан шуучаа явъя л даа. Ой, мар мар мар. За, энэ удаагийн онцлог галзуу хөөрхөн кино бол тэртээ 1990 онд нээлтээ хийж байсан Гэртээ ганцаараа киноны нэгдүгээр анги. Антаа. Хоёлаа нэгэнт тийм гоё хулгайн дээр майд үйл ажиллагаа хийж байгаа юм чинь нэгэндээ нэр өгье. Манайд нэг аймаар гоё нэр байна. Наалдамхай дээрэмчид бодолтой гал тогоо үстэй. Тэгэл одоо угаасаа хүн амьтан ойр хавьд энэ хашаанд алга. Тэгэхээр хоёлаа шууд цоожийг эвдэлж ороод. Авдрынхаа цоожийг энүүгээр шууд цохиж унагаагаал тэгэл дотроос нь бурхнаа аваад гал зайл. Хулгайч. Би чинь нээрээ гэртээ ганцаараа байгаа шүү. Сэтгэл санаан сэргэсэн Кевин гэртээ ирээд хулгайч нарыг худалдаж авахдаа. Хэний гэрт ирснээ мэдэхгүй л байна даа. Хөөе, мар мар. Май. Юу вэ? Энэ ч хүн байх юм шүү. Хүн байх ёсгүй штэ. Өглөө хоёлаа хараа үсттэй тэр машинтай. Аа, мэдлээ. Хэдний тэр нэг дарваас нэг банд байдгийн. Тэр банд л байгаа юм байна. Хөөе хөөе. Тэгэхээр хоёулаа буцах уу? Хүн байгаа юм чи. Аа, гүү бай. Энэ ганцхан байд байгаа юм чи хоёулаа нийлж байгаа л хомбоол шууд хамаг юмыг аваад явъя. Дүүш. Яа яа яа. Яа. Мар бусара. Мон бэнг. Энэ дээр албаар халтирч унадаг төмөр тавьчихсан юм байна. Хар даа тамбарын хаалга онгорхой. Яа яа битгий шахаад л та чи. Юу вэ? Түгжээд байгаа юм уу? Тийм биш. Аа. Тэгэхээр чин ганц бэнд л. Тогшоод үзэх үү? Юм бэ? Өвлийн өвөө байна. Цасан охиноо дагуулад хойд туйлаас ирлээ миний хөө. Гадаа харин daarаад өө. Харин өвлийн өвөө цасан охин хоёроо оруулах юм бол чамд аймаар гоё уутай бэлэг өгөх гээд байна өө. Хаалга онгойлгох уу? Аа за, миний хөө одоо хаалга онгойлгоч. За, оруулаа. Энэ хүүхэд аймаар тэнэг. За сайн уу миний дөө. Манай мууртай мэндлээрэй. Яа нүү нүү. Яа, юу мар мар бэ? Чи өөрөө мар биз дээ. Мар. Хартай. Манай үзэгчдэд мэнд хүргээрэй. Бичлэг таалагдсан бол лайк болон subscribe ба дарахаа битгий мартаарай. Баларсан. 100 сарын минь заваа амьтад минь..